За, арай минь. Арай минь. За, өнөөдрийн подкаст манай зочин Айсулу маань оролцож байна. За, манай Айсулу өөрийгөө танилцуулаарай. Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Хуан ганы Айсулу гэдэг. Би Налайх дүүрэгт төрж ирсэн. Яасан гэсэн мань болохоор казак. Тийм болохоор би өөр Казахстан улсад сая сурч төгссөн байгаа. Бакалаврын мэрэгчлэрээ. Казахстан улсад болохоор анх фаундейшн буюу одоо нэг анхан шатны нөгөө тэтгэлэг зарлагддаг байгаа. Тэгээ тэр тэтгэлэгтээ тэнцээд Казахстан улс руу очиод нэг жил фаундейшнаа сураад тэндээсээ шалгалт өгөө 4 жилийн тэтгэлгээр одоо Казахстанд дээгүрт ордог Евразиан National University-г барилгын инженерийн мэрэгчлэр төгссөн. За маш мундаг. Хүмүүс аа за тэгэхээр чи яг одоо тэтгэлгээ авахын талаараа бусдаа одоо танилцуул бол одоо ямар хэрхэн яаж одоо тэр тэтгэлгийг авч Казахстан улсад сурах болсон талаараа ярьж өгвөл болох уу? За тэгээ ерөнхийдөө Казахстан улс маань болохоор казак үндэснийгээ өөртөө татах зорилгоор айгүй олон ажлуудыг одоо төслүүдийг хэрэгжүүлдэг байгаа. Тэрний нэг нь болохоор энэ оюутан залуучуудыг татах зорилготой одоо боловсон хүчин бэлдэх зорилготой энэхүү тэтгэлгүүдийг зарладаг байгаа. Энэ тэтгэлэг нь болохоор нэгдүгээр талхаараа ямар ч хэлээсээ өөрийнхөө байгаа газраасаа шалгалтаа өгөөд тэндээ тэнцснийхаа дараа фаундейшнд нэг жил сураад нэг жил сурахтаа болохоор казак хэл, Казахстан тарих, тэгээд өөрийнхөө одоо ямар мэрэгчлэр сурмаар байгаа тэр хичээлээ сонгоод би болохоор жишээ нь физикийг сонгосон байгаа. Тэгээд физиктэйгээ дагалтад математик ороод ирдэг. Тэгээд 4 хичээлээрээ шалгалт өгөөд тэгээд оноогоор нь жагсаагаад ерөнхийдөө бол тэтгэлэг их сургуулийн тэтгэлэг өгөгддөг байгаа. Тэгээд энэ фаундейшн суралцж явах явцад болохоор мөн стипендтэй байдаг. Тэгээд энэ фаундейшн ямар зорилготой юм гэхээр өөртөө казак үндэснийг өөртөө татах зорилготой тийм тэтгэлэг байгаа. Тэгээд цаашаага тэтгэлгээ аваа сурах юм бол яг 4 жил сурах тийм бүр 4 жилийн тэтгэлэг өгдөг. Их сургуулаа төгсөн төгслөнд иймэрхүү тэтгэлэг өгдөг байгаа. Тэгээд бас сарын стипендтэй байдаг. Тэгээд оюутан басны дараа болохоор тэр стипенд бол хамгаалаад явах хэрэгтэй. Яг сар болгон одоо нэг семестр дуусны дараа одоо хичээлээсээ 3 гарахгүй байх тиймэрхүү нэг юу байдаг, шаардлага байдаг. Хэрвээ 3 гарах юм бол стипендээсээ ундаг. Тэгээ хэрвээ 3 гарахгүйгээр 4-4-с дээш 5-таа гарах юм бол тэгээд ерөнхийдөө бүх GPA бас нөгөө нэг дээшлүүлээд бүх хичээл дээр 5 гарах юм бол бас ерөнхийлөгчийн стипенд гэж бас нэмэгдээд ороод ирж стипенд өгдөг. Тэгээд энэ тэтгэлгийг яаж авсан бэ гэхээр ерөнхийдөө бол Казахстаны бүх оюутнууд болохоор өөртөө ихэнх нь бол тэтгэлгээр сурдаг. Казахстан улс маань болохоор өөрсдөө боловсролынхаа салбарт айгүйх ач холбогдол өгдөг учраас ихэнх оюутнууд нь бол тэтгэлгээрээ сурдаг. Яг манайхных шиг одоо ЕШ өгчөөд дараа нь тэтгэлгийн тиймэрхүү одоо жишээ нь аль салбартаа илүүх одоо тэтгэлэг одоо хамрагдсан байна, тэр талаараа хамруулад дээрэс нь одоо нөгөө нэг өөр орноос ирсэн казак үндэснүүдтэй болохоро тодорхой нэг хувийн бүр ингээд тусгаарлаж ингээд гаргаж өгдөг байгаа. Тэгээд тэр хүүхдүүд хоорондоо өрсөлдөд тэр тэтгэлгээ авдаг байгаа. Тэгээд тэгээд ерөөхдөө тэр тэтгэлгээр бол сурч төгссөн. За баярлалаа, боломжийн тэтгэлэг байна тий. Гэхдээ одоо яг тэр тэтгэлгийн талаар одоо илүү дэлгэрэнгүй одоо монголчууд одоо яг тий өөр одоо чамаас өөр бусад оюутнуудад яг хэр хүртээмжтэй байдаг вэ? Тий. Тэр талаар. Хүртээмжийн хувьд бол ерөнхийдөө айгүй хүртээмжтэй байдаг. Ер нь фаундейшны тэтгэлэг бол айгүй их зарлагддаг. Жил болгоо одоо нөгөө нэг их сургуулиуд одоо нэмэгдээд байгаа. Анх бол тодорхой нэг хотуудад, тодорхой нэг сургуулиудад бага хэмжээтэй байсан бол одоо нэлээд олон хотуудад бол энэ фаундейшныг авдаг тиймэрхүү сургуулиуд нь бол ихсэн. Миний сурж исэн Евразиан National University нь болохоор одоо бараг 3 дахь байна уу 4 дахь жилдээ фаундейшн авч байгаа тийм сургууль байгаа. Ерөнхийдөө бол жил болгоно л нэмэгдээд байгаа гэсэн үг. Ягаад тэгэхээр одоо нөгөө Казахстанч бол олон үндэсний орон шүү дээ. Ерөнхийдөө бол яг зөвлөлт холбоо төсвийн
мэдлэг тахт бол ер нь Орос, Узбек, Украин, Солонгос хүмүүс хүртэл айгүйх байдаг. Тэгээд олон үндэсний орн болохоор бас нөгөө Казахстан гэдэг тусгаар улс болсныхоо бас нэг тунхаглал нь бол өөрийнхөө үндэснийхээ тоог ерөнхийдөө ихсүүлэх байдаг шүү дээ. Тийм болохоор тэрнийг дагуулад энэ тэтгэлгийн хөтөлбөрүүдийг айгүйх зарладаг. Бас өөр олон тэтгэлгүүдийг өгдөг. Жишээ нь одоо өөр улсаас ирж байгаа казах үндэснүүдтэй болохоор ерөнхийдөө байрлах байр ч юм уу тодорхой хэмжээний мөнгөн тусламжийг бас анхандаа гаргаж өгдөг байсан. Одоо болохоор ерөнхийдөө одоо захын одоо хөдөө орон нутгуудад болохоор айгүйх тиймэрхүү тэтгэлэг өгдөж эхлэх гэж байгаа гэсэн нэг мэдээлэл байсан. За одоо тэгвэл Монголоос бас одоо ингээд оюутан сурагчаад ингээд тэр тэтгэлэгт хамрагдыг гэвэл ер нь хэрэг боломжтой байдаг бол чи тэр талаар мэдэх үү? Боломжийн хувьд бол жилээс жилд бол нэмэгдэж байгаа. Намаг анх өгж байхад бол би тэтгэлэг авч байхад манай сургуульд яг Монголоос очсон нэг дөрвөн оюутан байдаг байсан. Тэгээд тэрний дараагийн жилээс 50 хийд, тэрний дараагийн жилээс 100 хийд, одоо бүр ингээл айгүй их болсон. Тэгээд манай Монголоос яг Монгол цэвэр Монгол хүмүүс бас очиж тэтгэлэг авсан тохиолдол бас байдсан бэлээ. Би 3-р курс тахта Алмат хотод очиход бол тэнд яг нэг Монгол найзтайгаа таарж исэн. Найзтай болсон, ерөнхийдөө танилцаад. Тэгээд тэр хөөгт болохоор бас ингээд суралцгаад ирсэн байсан. Яг англи хэл дээр хичээлээ үзэх зорилготой. Ер нь бол хичээл нь орос, казах хэл дээр байдаг, хэвгүй юу? Тэгээд тэр бас англи хэл дээр үзэж болно. Тэгээд ер нь хэлний бэрхшээл гарахгүй тэгэж англи хэлээр хэрвээ орос хэл сайтай байх юм бол ирээд одоо суралцаж болно. Одоо заавал нөгөө нэг казах үндэстэнд гэж ойлгож болохгүй ерөнхийдөө бол ирээд өгөөд бас суралцах боломжтой байгаа. Тэр тэтгэлгийг олж авахынд бол ямар нэгэн вебсайт байгаа юу эсвэл тэр foundation-ы одоо тий илүү өөртөө орж судалж мэдэх вебсайт ч юм уу тий ямар нэгэн тийм линк байгаа юу? Яг одоогор бол би сайн мэдгүй байна. Линк нь бол ямар ч байсан одоо болохоор нэг жил сурдаг байсан бол сурахгүйгээр шууд шалгалтаа өгөх боломжийг бас нээж байгаа юм билээ. Шууд одоо казах хэлтэй сайн ч гэх юм уу эсвэл орос хэлээр бэлтцүү хөтэй байгаа юм бол шууд одоо математик тэр чиглэлээрээ шууд юугаа өгөөд шалгалтаа өгөөд орж болохоор болсон. Харин тэр фаундейшны хувьд бол яг сургуулаасаа их сургуулиуд нь өөртөө яадын тэтгэлгээ зарлж эхэлтийн ямар ч лсэн иймэрхүү тэтгэлэг зарлагдчихж байгаа шүү гэд ер нь танилцах маягийн тиймэрхүү үлгэр үйх хөвчлө очдог Баян-Улгийн аймаг руу очиж одоо бичлэн хүүхдүүдээс шалгалт авах ч юм уу тиймэрхүү байдлаар ер нь авдаг байгаа. Би болохоор яг налаах дүүргээс үгжсэн. Налаах дүүргт болохоор элчин сайдын яамнаас ирж авч исэн байгаа. Элчин сайдын яамнаас зарлагдаад тэгээд өгч исэн байгаа. За ер нь бол өөртөө сайн судлаад үзүүл бас боломж юм байна тий. Өөртөө эсвэл одоо Казахстаны боловсролын одоо сайт руу н ороод ч юм уу тий. Өөртөөх нь газрын сайт руу н ороод ч юм уу судлал болно боломж бол манай залуучууд зөндөө байгаа юм биш үү гэдгийг сайн сонсоорой. Орос хэлтэй, гадаад хэлтэй ерөнхийдөө математиктай сайн өөр бусад хичээлтэй сайн хүүхдүүд өөртөө Казахстан тий. Тэтгэлэг аваад сурья гэж байга бол бас илүү сайн судлаад эндээс үзэрээ гэж хэлмээр байна тий. Тийм бас Назарбаевын их сургуулиас бас нөгөө нэг магистрийн тодорхой одоо нөгөө нэг мэрэгчлүүдэд тэтгэлэг зарлж исэн байгаа бас Монгол тий одоо элчин сайдын ямар Казахстан Монгол улсад байгаа бүр ихт Казахстан улсын одоо нөгөө нэг элчин сайдын ямар дамжуулаад бас тэр бүгдийг одоо мэдэх боломжтой байгаа. За баярлалаа тэтгэлгийн талаар ярьсан. За одоо би чамаас одоо Казахстан улсын соёлын талаар асуумаар байна. За би өөрөө бол Казахстан улсад 5 хоног орол очив байсан. Алматы руу өнгөрсөн 11 сард аялын журмаар тий бас очиж чад Алматы хотыг анх удаа очиж үзэж байсан. Тэгэхэд манай итал найз маань
За Итали найз Сара маань болохоор надтай хамт Монголд хэсэг амьдардаг байсан гэдэг. Байр төрөлд, байр төслөд хамт. За тэр маань бол өнгөрсний 9 сард Алматы руу очиж одоо шинээр Итали хэлний багшийн ажилд ороод тэгээ намайг одоо чи энэ дээрээ чи ирж одоо ингэж Казахстантай танилцаач гэж хэлдэг байсан. Тэгээд би өнгөрсөн 11 сард яг төлөвлөгөөгөө гаргаад гүргвчтэй ажил хийя гэж өөртөө зориод тэгээд Кимдар одоо Богоноор яваад амжаад Новосибирск, Новосибирскээс нисээд Алматы руу нисчихсэн. Тэгэж ингэж нэг 11 сарын сүүлээр ингээд ирж байсан. За тэгээд тэнд би нэг 5 хоноход үнэхээр одоо Алматы, Казахстан ямар гоё үзэсгэлэнтэй, ямар цэвэрхэн хот юм бэ? Хүмүүс нь ямар найрсаг, ямар соёлтой юм бэ гэдгийг харж биширч байсан. За одоо би чамаас асуултаа тий. Чи бол энд удаан олон жил амьдарсан болохоор илүү сайн мэдж байгаах. За тэр талаар ярьж өгнө. А би болохоор foundation дээр болохоор Семи хотод анх очиж исэн. Ерөнхийдөө бол Казахстан болохоор одоо нөгөө аслагдсан хотуудаа хүртэл айгүй сайн нөгөө хөгжүүлсэн хот гэж би ерөнхийдөө бол дүгнэсэн. Зөвлөлт холбоот усын одоо дотор байхдаа одоо нөгөө нэг илүү их одоо нөгөө хөгжсөн юм уу гэж ер нь бол харсан. Ягаад тэгэхээр манай Монголд болохоор ч одоо нөгөө өөр аймаг руу явах гэхээр ч одоо нөгөө ямар нэг асуудлууд гардаг швэ зам тээврийн асуудал одоо зам сайн тавигдаагүй гэх юм уу тиймэрхүү асуудлууд амирх гардаг бол Казахстан болох юм бол аль ч хот руу чи нисэж болно аль ч хот руу чи одоо нөгөө нэг вагоноор явж болно галт тэргээр явж болно өшөө нөгөө нэг цахилгаан галт тэрэг хүртэл байдаг бүх хотууд руугаа цахилгаан галт тэрэг явдаг зам нь айгүй сайн тэр бүгдийг анхаарад айгүйх айгүй сайн хөгжсөн дагуур хотуудаа хүртэл айгүй сайн хөгжүүлсэн хот юм байна гэж дүгсэн. Яг тэгэхээр Семи хотыг би айгүй тэгээ нүг Монголоор төсөөлөл анх нөгөө одоо нөгөө өөр хотод нь очиж байгаа болохоор Монголоор төсөөлөл очиж исэн. Тэгэхэд бол айгүй өөр байсан. Миний бодлыг бол шал өөр болгож одоо өөрчилсөн. Хот нь хүртэл айгүй сайн хөгжсөн. Алтлагдсан хотууд нь хүртэл айгүй сайн хөгжсөн. Хөгжил сайтай. Тийм байсан. Тэгээд тэндээсээ тэгээ би ерөнхийдөө бол Нурсултан одоо хуучнаар бол Астана гэж ярддаг. Тэгээ нөгөө Назарбаев нөгөө өөр юунд шилжсэн шүү дээ. Өөрийнхөө эрхийг, ерөнхийлөгчийн эрхийг. Тэгэхдээ бол Астанагийн нэрийг ерөнхийдөө бол Нурсултан болгож өөрчилсөн. Одоо тэгээд Нурсултан гэж ярддаг. Алмаад болохоор яг Нурсултанаас өмнө болохоор нийслэл нь байсан. Тэгээ дараа нь болохоор яг тусгаар тогтнолоо авсныхаа дараа ерөнхийдөө бол Алмат ч юм бол ерөнхийдөө нөгөө нэг юу штэ айгу зах хавцаа байдаг штэ одоо хилийн юутай хиттэй ойрхон тийм болохоор одоо ерөнхийдөө бол нийслэл хот бол төвдөө байх нь зөвгээд Назарбаевын шийдвэрээр 1997 онд ер нь баталж исэн юм байлээ. Тэгээд Астанаг яг төв хэсэгт нь болгож өөрчилсөн. Тэгээд ерөнхийдөө бол цаг агарын хувьд бол би ч одоо Астанад Нурсултан хотод бол 4 жил сурсан. Тэгээд Алмат руу би ганц л одоо очиж исэн. Алмат бол айгүй тиймэрхүү дулаахан дээрэс нь юу хат үзэх айгүй их юмтай. Тэгээд ерөнхийдөө бол 100 жилийн төвхтэй ах шүү. 100 жилийн төвхтэй юм жийм лээ. Тийм 100 жилийн төвхтэй хот болохоор ерөнхийдөө бол очиход бол анх бол Улаанбаатар хоттой адилхан санагдсан. Гэтэ бас нөө юу замууд нь айгүй жижигэн, тиймэрхүү нөгөө нарийнхан яг манай Монгол шиг л санагдсан. Тэгээд Нурсултан хотыг бол айгүй сайн тиймэрхүү нөгөө хотын дэд бүтс айгүй сайтай. Тэгээд ерөнхийдөө бол замын төвжрэл гэдэг юм би баг ер нь нэг тэгж яаж байгаагүй. Манай Монгол шиг бол төвжрдэг. Тэгээд ерөнхийдөө бол ногоон байгууламжууд амирхтэй. Ер нь бол Нурсултаныг бол залуучуудын хот гэж нэрлэдэг. Казахстаных нь өөртөө. Айгүй амралт чөлөө цагаа өнгөрөх паркууд айгүй ихтэй. Ер нь бол зүлэгжилт айгүй сайн. Яг ингээ хотыг ингээ төсөөлүүлэх юм бол тэгээд ерөнхийдөө бол өөрөө би нөгөө барилгын чиглэлээр сурсан болохоро барилгынхаа нөгөө одоо өрмөс юмнуудыг нь бол айгүй сайн харж авдаг. Тэгээд ерөнхийдөө бол тиймэрхүү ямар ч нөгөө давтагдахгүйгээр одоо нөгөө дизайнууд нь архитектур дизайнууд нь давтагдахгүйгээр тиймэрхүү гоё шийдлүүдтэй барилгуудыг бол барьсан байдаг. Нурсултан хотод л бүр нэг шинэ architecture design тий архитектурыг илүү агуулж өгсөн илүү тэрийг харуулсан
илүү шинэлэг хот юм байна л да. Би яг Алматыд очиод бас юм ингээд харьцуулт хийгээ. За энэ хот үнэхээр цэвэрхэн, үнэхээр зөв зохион байгуулалттай тий. Зам нь хүртэл ингээд яго ууны зам, дугуйтай ууны зам гээд одоо яг гэдэг тэрэгэн цэртэй хүмүүс тий. Одоо дахир ч дүү тэрэгэн цэртэй хүмүүсийг хэрхэн тэр замаар ингээд хөндлөн гарах вэ? Тэр замыг яаж ингэж гарч гэж яаж тэрүүгээр тий замаар ингээд гарцаар гарах вэ? Шууд ингээд тэр нэг доглоорч нь шууд гарах ямар ч боломж байхгүй штэ. Тэд нэр бол ямар гэмтэх асуудалтай тий. Тэрийг бол айгүй сайн шийдэж өгч тэрэгэн цэртэй хүний зам гээд налуу тавьж гэснийг бас айгүй сайн ажиглажсэн. Тэгээд бас их тэр моднууд нь их гоё тий. Тэр нэг юм. Яг нэг хацуур шиг. Тий, алмаа гэдэг нь орчуулах юм бол алмаа гэдэг чинь ер нь алим гэсэн үг. Ата гэд өвөө. Одоо нөгөө алим айгүй хурагдах газар болохоор тэгж нэрлсэн алмаатаг, алматыг. Аа, за, за. Алим айгүй хурагдах хот шүү дээ. Ерөнхийдөө л яг гуд маань барыг бид нар ч аах очиход ч тэгдэг лээс алматад ингээл газарт нь ингээл алим хөвлөрөл байж идэг гэл. Оо, ямар гоё юм. Тэнгэр алганы ингээд сонцохоор батлна гэдэг юм нэг хот алган тий уус алган юм өөрийн гэсэн уламжлал өв соёл нэг түүхтэй тэр түүхийг ингээд хадгалж үлдснээр одоо ямар их баялаг агуул чинь тий бусдад ямар хүлэг жишээ үзүүлж байна гэдгийг харж байна л да. За тэгээд одоо бол тэгвэл Нурсултан бол нийслэлнэ гэж явж байгаа юм штэ. Тий нийслэл нь бол Нурсултан хот. А Нурсултан хот бол ерөнхийдөө сая уур амьсгалын яриад өнгөрсөн шүү дээ. Манай Монголтай адилхан ингээд Монголыг бодвол жоохон чиглэг чиглэгд уур амьсгалтай байдаг. Тэгээд өвөлдөө айгүй хүйтэн байдаг. Тэгээд айгүй цасан шуург их болдог. Цас их ордог байхгүй юу? Тэгээд анх ерөөсөө нөгөө Монголоос очичихвол яг монголын шигээ санаал хүйтэнд нь айгүй тэгэж айгүй даарж исэн. Тэгээд хамгийн их бас нэг гайхсрал төрүүлсэн юм болохоор өвөл хүртэл ингээл зам дээр зам байдаг шүү дээ. Одоо нөгөө машины замд нь ямар ч цас байдаггүй. Тэгэл цас орлол бол одоо тоног төхөөрөмжүүд айгүй сайн хангаж өгсөн. Шууд одоо цасны машинууд ирээл шууд цэвэрлээд явдаг. Зам нь одоо нөгөө нэг хавхаар хിവэрэл байж идэг ерөнхийдөө л. Тэгээд явгүй хүний замыг ч гэсэн айгүй цэвэрлдэг. Ер нь тоног төхөөрөмж тэр талаас ер нь зам барих тэр бүх одоо нөгөө бүтээн байгуулалт тал айгүй сайн хөгжүүлсэн юм уу гэж харагддаг. Яг тэгэхээр манай Монголд болохоор ингээд зам тавих гээд одоо бүр ингээд одоо нэрээ айгүй хүнд асуудал болдгийг штэ. А Казахстан усуд бол ерөөсөө тэгдэггүй. Одоо ч баг худлаа хэрэг бол ер нь замыг айгүй хурдан дуусгадаг. Миний мэдхээр бол Нурсултан хотоос Павлодар орох замыг дахин шинжилсэн. Шинжилээд айгүй томсгосон тэр ажлыг бол дахны замаас ч баг хөл эрэг бол хурдан хийсэн баг. Манайхд одоо дахныхаа замыг одоо бүр айгүй амар яаж байгаа шүү дээ. Тий. Удааж байгаа. Тий, одоо яг чиний яг ярьсан дээр ингээд ярихад уус олгоны тэм нэг юм одоо хотын зохион бүтц байгуулалт нь өөр байна л да. Би өөрөө бас эхном уншдаг өөрөө уус олны уус орны хотын зохион бүтцийг их ажиглаж дүгнэх харьцуулах туфтаа. За жишээ нь Сингапур усыг яриа. Би Сингапур усын Нийгмийн юм гэд тий. Анхны ерхий сайд хүн. За энэ хүн маань Сингапурын одоо хот зохион байгуулалтын анхны ерхий сайд бас хотын үндэслэгч хүн маань. За хотыг яаж одоо ингэж Сингапурыг яаж юм хөгжилтэй юм соёлдсон Азийн бар орон орон хот болгосон бэ гэхээр Сингапур ус маань ерөнхийн нэг арлын арл байсан тий. Тэгтэл тэр олон жилийн өмнө за хиттаас маш олон худалдаач ирчихсэн баг нэг 50-60 үгэн. За тэнд Малайзаас бас хүмүүс их худалдаачд орж ирчихсэн. Эндхээс бас орж ирчихсэн. За ингээд олон энэ Southeast Asian countries тий өмнөд одоо Азийн орнуудаас ингээд олон одоо худалдаачд наймагчд орж ирчихсэн. Арлын ор юм чи мэдээж загасчлал тий янз бүрийн худалдаа өгнө. За тэр үед одоо тэр үед яг тэр үед болохоор Английн колон ус байсан. Тэгэд англичууд одоо ерөнхийдөө бол тэнд одоо Английн одоо арми цэргүүд байсан гэсэн. За тэгэхээр удирдлага нь бол Английн колоничлагдсан гэхээр Английн удирдлага нь байгаа юм гэсэн үг шүү дээ. Тэгтэл одоо сүүлд нь тий Казахстан усыг одоо яг ерхий сайдаар тодорсон тэр Ликоян гэдэг хүн маань Казахстан усыг байгуулахад ерөөсөө би хөрөнгө мөнгөдөр санаа зовоогүй.
Сингапур улсыг уу? Тийм. Аа, заавчлаараа Сингапур улсыг. Сингапур улсыг байгуулахад хөрөнгө мөнгөдөөр би ерөөсөө санаа зовоогүй. Аа, ягаад гэхээр би бодлоготой ажиллаж байсан. Ягаад гэхээр хөрөнгө тэр хөрөнгө оруулалтыг би гаднаас авч болох юм байна. Энэ орлын цэгийг би бол гаднаас хөрөнгө оруулалтаар маш их одоо хөгжүүлж чадах юм байна. Харин арт иргэдийн тэр одоо холилдсан байгаа тэр нэг арт иргэдийн тий зохион байгуулалт арт иргэдийн сэтгэл санааг яаж одоо илүү хөгжилтэй орно руу чиглүүлэх вэ гэдэг хэцүү байсан гэдэг нь хандлагыг яаж өөрчлөх вэ гэдэг нь хэцүү байсан гэж ярьж байгаа. За тэгээд хамгийн эхлээд замын зохион байгуулалт замын бүтцээс хот өгчүүлд эхэлнэ гэж ярьж байсан. За тэгэхээр эхлээд замаа тавьсан байна тий тэр арлын одоо гэхдээ бид нар нэгэн эдийн хувийн ногоон цэсрэлжүүлэгч цэсрэлжүүлэгчээр нь одоо яг ногооноор нэлдэв нэ гэж тэр арлын мэдээж тэр сайхан ногоон ургамал ногоон цэцгтэй ногоон бодтой тэр гоё арлыг ногооноор одоо баг хин хувийн ногооноор нэлдэжсэн яаж ихэр тэр их агу зам зохион бүтцээ маш зохион байгуулалттай маш төлөвлөлттэйгээр ингээд зөв зохион байгуулж барилга бүтцийг замаа ингээд зохион байгуулсныхаа дараа барилгаад ингээд дараа нь гэж барилга барьж тээ барилгынхаа зохион байгуулалтыг бүтцийг оруулж өгч гэсэн. За тэгээд гаднаас олон орн Европ тий олон одоо баруун орнуудаас хөрөнгө оруулалт орж ирж. За тэр бол үнэхээр одоо хот төгчлөлт бол яваанд тэрний оруулж ирж байгаа хөрөнгө оруулалтаас маш ингээд хэлбэрхэн бүтж байсан гэж өөрөө хэлж байсан тэр үгэн одоо тэр номон дээрээ. За тэрийг би одоо яг санаж байна. За тэгээд одоо Казахстаны харахад Казахстан бас Орс удирдлагууд байдгүй. Одоо Казахстан хүмүүсээс одоо засгийн газарт нь бол олон үндэстний юм нэгдлийн орн гэж хэлсэн шүү дээ. Ерөнхийдөө бол тийм болохоор бол Орс хүмүүс диктатор суух өөрийн хөргийн гишүүн болох бас тохиолдол байдаг. Аа тэгээд ер нь бол Нурсултай хот ч анх болохоор ер нь намагн дундаас ихсэн гэж ярьдсан мөлий. Аа за. Тийм намаг байсан. Тэгээд намагнаас ерөнхийдөө ийм айгүй гоё хотыг босгосон гэж ярьдсан мөлий. Тэгээд Нурсултай Назарбаев болохоор энэ Астана хотыг мөрөөдлийн хот гэж хэлдэг. Яагаад тэгэхээр өөрөө айгүй мөрөөдсөн юм бэлээ тэр хүн. Одоо ийм гоё хот байгуулна гэдэг өөрийнх нь мөрөөдлөөс одоо зорилгоос нь ийм Астана гэдэг шинэ нийслэл нь үүссэн болохоор ерөнхийдөө бол мөрөөдлийн хот гэж өөрөө нэрлэдэг. Тэгээд ерөнхийдөө бол Казахстан улс чинь бол хоёр хэлтэй улс шүү дээ. Орос хэл тэгээд казах хэлээр явдаг байгаа. Тэгээд нэлээд том газар нутгтай тусгаар тогтнолоо 91 онд олж авсан. Тэгээд тусгаар тогтнолын өдөр нь бол 12 сарын 16-ны өдөр тэмдэглэдэг байгаа. Тэгээд ерөнхийдөө бас би сая нэг хідэн мэдээллүүд бас бэлдсэн. Тэгээд Казахстан улс нь болохоор ардчилсан дипломд ерөнхийлөгч ирэх мэдл давуу бүгд 8 дахь засагтай улс байдаг. Тэгээд ардч төмнийхэн хувьд нь ярих юм бол олон үндэстэй. Тэгээд 95 онд болохоор анх ерөнхийлөгч нь 5 сарын 1-ний өдрийг болохоор үндэсний ийм нэгдлийн өдөр гэж зарлаад тэгээд бүх нийтээрээ тэмдэглэж өнгөрүүлдэг болсон байгаа. Тэгээд хүн амын болохоор яг 2019 оны судалгаагаар гэх юм бол 65% нь бол казак үндэстэй, 21% нь орос, тэгээд 3% нь узбек, тэгээд украйн, уйгур, татар, герман, солонгос, турк, азербайджан, дунган, белорус гэд ер нь 100 гаруй яс үндэстэн байдаг гэж үзсэн юм байна. Тэгээд ерөнхийдөө тусгаар тогтнолоо авснаас хойш ерөнхийдөө нөгөө казак үндэснүүдээ бол өөрсдөө татах зорилготой мөнгөнд тэтгэлгүй зарлсан, тиймэрхүү олон зүйлийг бол өгчээсэн. Байрлах, байшингаас нэгсүүлэл те. Одоо ямар нэг хөлөө олохын тулд юу хэрэгтэй гэдэг үлээ тэр бүгдээр нь бол хангаж өгчээсэн юм байлээ. Тэгээд ерөнхийдөө бидэртэй адилхан монголчуудтай адилхан нүүдэлчин. Тэгээд узбек орсууд нь бол тарайлангийн ерөн цөөрэн соёлтой байдаг. Тэгээд ерөнхийдөө бол бас нэг ажиглагдсан юм нь болохоор Казахстан улс айгүйх түүхэд дэдэлдэг. Назарбаев өөрөө айгүйх түүхэд айгүй сайн дэдэлдэг хүн. Тийм болохоор боловсралтай бол түүхийг айгүй сайн оруулж өгсөн. Одоо 1-р ангиас нэгсэл төгсөн төгсөл нь одоо түүх
түүхээ айгүй сайн заагаад дээрэс нь одоо эсэлтийн ерөхий шалгалтын дээр заавал түүхээ өгдөг. Заавал түүхээр өгдөг байгаа. Нэг ясандаа болохоор энэ юуг хэлэх гээд байгаа вэ гэхээр миний бодлоор болохоор тэр хүмүүс болохоор зөвлөлт холбоот улсын хараан дахтаа ерөнхийдөө айгүй олон хэцүү даваануудыг туулсан их өсөглөнгийн үе гэж байдаг тэдэнд тэрний дараагаар болохоор зөвлөлт холбоот улс хөдөө аж ахуйн салбарыг айгүй хөгжүүлж өгсөн. Хөдөө аж ахуйн салбар айгүй сайн хөгжсөн орон. Дээрэс нь болохоор энэ орны болохоор эдийн засаг нь болохоор ерөнхийдөө юун дээр толгуурладаг байгаа. Газрын тос, шатх, хий. Ер нь бол манай Монголтай адилхан газрын баялаг айгүй ихтэй. Тэдрийгэ олборлох тиймэрхүү зүйлүүдийг хийж явж байгаа. Одоо ямар одоо нөгөө түүхэн дээр ямар гашуун туршлууд айгүй их байдаг вэ гэдгийг сануулхын тулд хойч үйдээ. Тэгж түүхийг айгүй их оруулж өгд юм билэ. Тэгээ би 1-р курс тахта бас түүхээр бүр бидрээс улсын шалгалт авч ирсэн. Тэгж айгүй их түүхээ одоо нөгөө бусад үр хойчтой айгүй их сануулхын тулд тэрнийг түүхийг бол айгүй сайн дээдэлдэг. Монгол болохоор бид ч юм болохоор нөгөө түүхээ нэг сайн ойшоодохгүй шүү дээ. Тий, олон манай Монгол хамгийн агуу түүхтэй орн энэ дэлхийд те. Тэгтэл нөгөө түүхий одоо хэр их олсолттай байсан тий, хэр их судалж байна гэдэг. Боловсролын салбартаа жоохон шингээж өгөх тал дээр бас жоохон асуудалтай юм болоо гэж боддог. Ерөнхийдөө бол түүхээ айгүй сайн мэдснээр үр хойчуд нь бас тийм иймэрхүү гашуун туршлага байсныг мэдрээд тусгаар тогтнол тэр эрэх чөлөө гэдэг юмыг айгүй сайн ойлгож авах юм болов уу гэж надад бол санагдсан. Би хүртэл ингээл өөрөө тэнд ийм түүхүүдийн үзэл ингээл 90-30 чинь ингээл бас л тий. Доктороосоо ингээл иймэрхүү юм үзсэн хүмүүс юм бэ шүү дээ. Ийм болохоор энэ хүмүүс тусгаар тогтнол айгүй сайн дээлж ингээд хөгжгийн тулд бол аягүй сайн бодлогоодыг явуулсан байна гэдгийг нь бол одоо мэдэрсэн гэх юм уу. Тэгээд энэ бодлого стратеги нь болохоор аягүй тиймэрхүү. Назарбаевын бодлого стратеги нь болохоор аягүй сайн тийм алсын хараатай. Яг тодорхой яг улс их орондоо юу хэрэгтэй байна яг тэр бүгдийг бол цогцлоо чадсан гэж одоо сая бас нэг судалгаа маягийн юм хийлээ л дээ тэр бүгдэн дээр бол харагдчихжээ. Тэгээд ерөнхийдөө 2014 оны байдлаар бол дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ нь болохоор 420 тэрбум ам доллар. Нэг хүнд ноогдох хэмжээ 24,000 долларт ноогдсон юм билээ нэг хүнд. Тэгэхээр дотоодтой бол үйлдвэрлэлийг айгүй сайн хөгжүүлж өгсөн. Эхлээд бол энэ одоо нөгөө түүхүүдийн эдийн засгийн түүхүүдийн би сая жоохон судаллаа л да. Энэ бүгдэд болохоор эхлээд тусгаар тогтнолоо авсныхаа дараа айгүй бас нэг хэцүү байдалтай тулгарсан. Эдийн засгийн өсөлт байсан, уналт байсан. Тэр бүгдэн дээрээ айгүй тиймэрхүү ухаалаг гарцуудыг олж хараад гарч исэн юм байлээ. Тэрэн дээрээс ярих юм бол эхлээд болохоор яг манай Монгол шиг түүхий идүүдийг айгүй их экспортлдог орн байсан юм байлээ. Тэгээд эдийн засгийн хямрал одоо нөгөө нэг жил болгоно нөгөө нэг тэр нь одоо хувь нь болохоор эдийн засгийн өсөлт нэг өсөл нэг буурал нэг өсөл нэг буурал байсан юм байлээ л дээ. Тэгээд энэ бүгд яг юунаас болоод байгааг харахад бол энэ түүхий эдийн үнийн одоо дэлхийн үнийн одоо хэлбэлцлээс болж байгаа юм байна гэдгийг хараад бид нар одоо энэ түүхий эдээ боловсруулах хэрэгтэй юм байна гэдэг тиймэрхүү үг одоо олж хараад тэгээд түүхийдүүдээ боловсруулж эхлэх тиймэрхүү үйлдвэрүүдийг айгүй сайн байрч өгсөн юм билээ. Тэгээд боловсруулсны дараа болохоор одоо нөгөө нэг юунуудыг стратегиудыг айгүй сайн тавьж өгсөн. Жишээлбэл юм бол 2025 оны стратеги гэж ярих юм бол ерөнхийдөө 7 чиглэлээр болохоор хөгжүүлнэ гэж боловсруулсан юм билээ. Тэр 7 чиглэл нь юу байсан бэ гэж би сайн судалсан じゃん. За. Нэгдүгээрт нь болохоор ер нь хүний капитал хүн капитал гэдэг зүйлийг айгүй яах одоо нөгөө нэг хүний хөгжил ирээдүйн мэрэгчлэнүүдийн хэрэгцээ боловсрал одоо нөгөө эрүүл мэнд
бүх талаас нь болохоор энэ юуг нь хамруулад өгч жилийн стратег дээр болохоор хөгжлийн эрүүл мэнд дээр одоо дундаж насалт нь одоо тийм байна тий үсгийн тул бид нар ингэх хэрэгтэй гэдээ дээрэс нь бас боловсрал айгүй хэрэгтэй гэдээ энэ боловсрал дээр болохоор би түрүүн ярьсан ерөнхийд бол 4 жил одоо нөгөө ямар ч мэрэгчлэр байсан 5 жил ч байсан ер нь эрүүл мэндийн салбарт сурсан ч байсан аль салбарт сурсан ч байсан хичнээн жижиг лсэн сургуулийн төгсөн төгсөл бол тэтгэлгээр сургадаг. Хэрвээ тэтгэлгээр сургадаг юм бол тийм. Ерөнхийдөө бол их сургуулийн баг дийлэнх хувь нь бол тэтгэлгээр сурдаг. Би баг миний мэрэгчл болохоор барилгын инженер гэдэг одоо нөгөө инженер ус их орны хөгжүүлэх тиймэрхүү хүмүүсийн одоо мэрэгчлүүд нь болохоор айгүйх тэтгэлэг хуваагддаг тэрэн дээр нь одоо нөө ус их орны хөгжилд хэрэгтэй гэдэг юм. Яг тэр жил болго угаасаа өөртөө статистик гаргад юм бэлээ. Айл мэрэгчл дээрээ илүү их төлхөө юугаа өгөх вэ? Тэтгэлгээ өгөх вэ гэх маягаар. Тэгээд ерөнхийдөө боловсралтай айгуур их яасан. Хоёрдугаар жил нь юм бол технологийн шинжилэл. Энэ технологийн шинжилэл нь болохоор ерөөсөө одоо бол айгуу сайн хөгжиж байгаа. Одоо ч би түрүүний жишээ бодчихсон жишээг мартчихлаа ер нь. За чи санаж байгаарай. Би чамд яг түрүүний чиний ярьсан дээр нэг толгуурлаа нэг яарэ. Чи одоо нэг түүхий эдийн бүтээгдэхүүнүүдийг дахин боловсруулах тэр одоо боловсруулах үүдвэрийг илүүлэх барий гэж шийдэж байсан гэж ярьсан шүү дээ дандаа тий. За тэрэн дээр нь яг нэг дөрүүлээд нэг юм хэлээ. Одоо Свицерландаас орчирж байгаа Швед Свицерландаас орчирж байгаа шоколадууд үнэхээр гоё ингээм амттай гэсэн тоо шүү дээ. Бүр шоколад тий айгуу нөгөө цэвэр шоколад айгуу амттай гэж одоо энэ гадны орнууд ч гэсэн тий өөр орнууд ч гэсэн тийгэл ингээл одоо Сингапурын бүтэлгүүрүүд дээр одоо 100% хар шоколад л авч ирсэн тий Свицерландаас орчирж байгаа тий. Гэтэл какао маань Африк болон Перусад ургадаг. Перу гэдэг маань өмнөд Америкийн улс байхгүй юу? Перу гэж үсэгээ. Перу гэдэг англиар яруу Перу гэдэг. За Перу гэдэг би монголоор нь дуудаад байна та. Тэгээд апрект како орно тэ. Тэгтэл нөгөө нэг цаад ид маань ягаад ингэ мүлдүрэ бариад нөгөө төхөөр бүр боловсруулаад илүү гоё боловсрангуй болгоо тэр шоколадыг ягаад өөрсдөө зараад илүү ашиг олж чадахгүй байна. Тэгтэл нөгөө төхөө маань одоо Свицерланд тэндээс аваад Свицерланд илүү боловсронгүй болгоод илүү одоо юу гэдэг нь технологийн илүү бүрдүүлж өгөөд бусад орнуудлоо ингээ гаргаад байна шүү дээ тий. За тэгэхээр яг чиний яг ярьсан шиг тэр одоо Казахстаны тэр удирдахч хүний цохон бүтэц тэр бодлого бол маш зүг байгаа байхгүй юу. Өөртөө байгаа зүйлийг илүү боловсронгүй болгоё. Тэгжээш бид нэг илүү ашигыг олно. За тэгвэл манай монголчууд бас тэгж ажиллах хэрэгтэй байна тий. Тийм манай Монголд бол үйлдвэрлэлийн салбарыг бол аягүй сан хөгжүүлэх хэрэгтэй гэж би бол бас боддог. Тийм боддог. Тэр зөв. За. Тийм тэгээд ер нь Казахстанс болохоор тэрний дараагаар бол яас юм бэ лээ. Гадаадын хөрөнгө оруулалтыг татах хэрэгтэй юм байна гэсэн бас нэг шийдвэрт хүрсэн юм байлээ. Тэгээд ер нь гадаадын юу одоо хөрөнгө оруулалтыг яаж татах вэ гэх арга замуудыг бас боловсруулж байсан юм байл. Тэрэн дээрээс бас ярьж болно. Тэгээд гуравдах дээр нь болохоор төрөний 7 чиглэлийн гуравдах дээр нь болохоор өрсөлдөөн ба өрсөлдөөнт бизнес одоо нөгөө нэг хувийн хөвшлийн компаниуд айгүй сайн дэмжиж өгсөн байгаа. Тэгээд ямар стратегийг айгүй сайн ашигладаг вэ гэхээр гадаад худалдаанд өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх зорилгоор экспортын стратеги ашигладаг юм билээ. Одоо нөгөө экспортод гаргаж байгаа Казахстан улсын ямар нэгэн одоо компани, бүтээгдэхүүнүүд эсвэл одоо нөгөө нэг үйлдвэрлэлд тодорхой хэмжээний тусламж, мөнгөний тусламжийг бас үзүүлдэг. Жишээгээр ярих юм бол 2018 онд гэхэд Казахстан улс 33 экспортлогчийг 26.5 тэрбум тенгегээр тэмжиж ийсэн байлээ. Одоо тэрнийгаа бүр ингээд ихсгэх зорилттой дараагийн стратегт нь болохоор 100 орчим экспорт 375 тэрбум тенгегээр дэмжих гэсэн юм их стратегийн юу ороод ирж байгаа байхгүй юу. Тэгэхээр манайхан бас дотоодын одоо нөгөө нэг үйлдвэрлэлээр гаргадаг экспортлдог одоо нөгөө жижиг дунд үйлдвэрлэл байна. Тэдрийгээ бас нэг сайн дэмжиж өгөх юм бол бас
илүү бас Монголд маань одоо мөнгөний уурсгал Монгол руу бас орж ирэх юм болов гэж хараад байдаг. За одоо тэрэн дээр их чинь бас төрөлөө дахиад нэг хэлээд тий. За би бас яг ингээд энд бас чуулганд суусан олон улсын мөд эрдлийн чуулган гэдэг өнгөрсөн 2019 оны 7 сарын сүүлээр Сингапур улсад болж байсан. За тэнд одоо би суугаад би тэндээс одоо юу Монголоос ирчин гэж танилцуулах бас ингэж хүртэмжтэй хүмүүс төлөв хүртэмжтэй хүмүүс илүү сонирхох юм бэ олон улсын хүмүүс сонирхлын төрүүлж чадах юм бэ гэж харчихсан. Тэгэхэд Монгол брендийн одоо баг зэрэг одоо нэг авсаархан жижиг болон том хэмжээний цүнх. Тэр нь ямар цүнх вэ гэвэл одоо Монголын одоо шир эдлэл л шүү дээ тий. Арс шир эдлэл. Арс шир эдлэл. Тэр маань яг тэр одоо арс ширээр ч юм уу тэгж яг тэр цүнх бүтээгдэхүүн хийх. Эсвэл ямар нэгэн Монголын одоо бас өвлөмжтэй солиг оруулсан тэр цүнхийг бүтээгдэхүүн хийх бат ихтэй бат бөх хийх хэрэгтэй. Чанар нь бас чанарын шаардлага хангасан. Тий. Сонирхчих байх. Энэ болохоор ер нь бол яг арс ширийн эдлэлийг бол Казахстаны хан айгүй сайн ер нь бол Монголын арс ширийг айгүй сайн сонирхдаг шүү дээ. Тэгээд ер нь жижиг дунд үйлдвэрлэлийн хийдэг төрөвч байна. Ер нь савхин, бэли, тэгээд дээрэс нь кимэний ноос эдлүүдийг айгүйх сонирхдаг манай Монголын айгүйх дулаахан байдаг гэд ер нь сонирхоод байдаг. Тэр ерөнхийдөө тиймэрхүү зүйлүүдээ бол айгүй сайн экспортод гарах хэрэгтэй гэж бодож. Ерөнхийдөө тийм кимэний ноосон ноолорн одоо гой байна тий. Тэрнүүгээр бол Монголын бас нэг бахархах зүйл юм болов гэж би бас хардаг шүү дээ. Гоёгийн тэр брэндүүдэр. Тий. Яг ингээд өөрсдөө ингээд яваад уус орнолоо очиад үцгээр яг яг би бас үний одоо бас амнаас сонсч байсан л да. Монголын одоо брэнд гişмээр бол үнэхээр мөдлөгийг тэргүүлж чадхаар гэж байгаа. Гэтэл өөртөө судлахгүй байм л да. Тэр компаниуд маань илүү явахгүй байж тээ, тийм ээ. Эхлүүд Европ руу явахгүй байна. Манай монголчуудын нэг гимн их хаалттай байгаад байгаа юм шиг мэддэг шүү дээ. Ягаад тэгэх нэг нэг дэлхийн нэгтэй тийм хаалттай байна. Одоо Сингапурчууд бол Монголыг сайн мэдэхгүй шүү дээ. Монголын талаар ярихаараа за хаана идэв гэлээ гэж асууж байгаа. За тэгээд бүгдээгт хүнээрээ ч юм уу ямар нэгэн соёл уламжлалаараа тэр хүмүүсийг өөрсдрүүгээ татаж өөрсдийгөө улам дэлхий таниулах одоо гарцыг л бид нэр олоола. Бүгдээрээ хамтдаа хайрлах Монгол улсаа танилцуулахын тулд хүн аман баг гэж дотоороо бодлохгүйгээр илүү одоо манай залуучууд манд гадагшаа одоо өөрөвчтэй айл хийх нь зөв. Өөрөвчтэй айл хийж байхдаа та өөрсдийнхөө бизнесээ эрхлэх гарцыг бас эндээс олчих болдог. Та өөрөө хичээх юм бол чи өөрөө хичээх юм бол хаана юу орж ин тэнд очих юм уу оролцох боломж гадаа зөндөө ивент тэрийг заавал мөнгө төлөөд орох юм шиг зүгээр л очиод бүртгүүлэл өнгөө орох боломжтой. За тэгээд тэнд одоо яг юу одоо Монголоос орж ирж болох юм юу гэж сонирхчих. Өөрөө барайлчих хэвээр байхгүй. Би өөрөө ингээд ялгууны оролтыг ялгууны цүнхтэй зүгээд цүнхтэй барай очижсэн гэтэл ажиглаад нөгөө олон бүр 20 эмэгтэй бүр над руу хараад энэ хаанаас ирсэн бэ гэж айваа олон олоолаа асуужсэн. Тэгээд би ингээ Монголын брэнд ингээд нэгэн брэнд юм ялхон гэдэг үгтэй. Оо энэ бүр томиг би амарх. Чи дараа ирэхдээ ингээд надад авчирч чадах уу гэдэг юм уу тий. Айваа олон тийм нэг асуулт над тавьжсэн. Тэгэхэд бодход би ингээд Монголын бас энэ тий брэндүүд маш чанартай болоод илүү чанартай технологио илүү дотроо сайн хөгжүүлээд илүү хатаадад ингээ экспортлох хэрэгтэй юм байна. За бид нэр Монголын одоо энэ тий олон одоо түүхийн бүтээгдэхүүнийг бас гадагшаа их гаргуул биднэрт бас илүү их дотоодын ашиг орж ирэх юм байна гэж бодож байна. Яагаад тэгэхээр бид нэр гэдэг өөрсдөө ингээд явахгүй үзэхгүй тэр үнэхээр болох нь үгүй юу гэдэг өөрсдөө очиж туршихгүй л юм л та. Туршилтаа их хийчих тэгээд үнэхээр боломж тэнд харагдвал үзээд л алдах хэрэгтэй. За энэ 6 сар дуулна бас нэг чуулган болно гэж ярьжсэн юм Сингапур. За тэр нь олол ингээд бүр яалтчихгүй тэгээд шууд дараа жил болчих шиг боллоо. Тэр нь би бол бас оролцъё гэж бодож байсан тий. Коронавигоос болоод. Тийм. Гэтэе бол боломж зөндөө байгаа. Би ч одоо энд ингээд тий олон улсын бизнесийн зөвлөлийн одоо өмнөх удаагийнхан захирлаар эмэгтэйчүүдийн бизнесийн зөвлөлийн өмнөх удаагийн захирлаар ажил байсан эмэгтэйтэй танилцсан маш мундаг Сингапур хүн. За тэгээ тэрний бас танилгээд бас өөрийн гэсэн хувийн хөвшил бизнес гозайхны брэндтэй бас олон ингээд бизнес эмгэгтэйчүүдтэй ингээд уулзалт хийгээ танилцчихсан.
За тэдэрт ингээд Монголын талаар, Монголын брендийн талаар, Монголын түүхийн эдийн талаар ярихад маш сонирхолтой үйлдэж авдаг. Очимоор байна, очиж хармаар байна, туршмаар байна, аммаар байна гэж хэлдэг. Гэтэл одоо коронавигоос ингээд болоод юм болгон хойшлогдод байгаа. Гэхдээ зүгээр онлайн бол бүх юмыг бас илүү ингээд сургаад, илүү ингээд мэдүүлээ тэр хүмүүс бас илүү олон юм таниулах боломжтой. Би онлайнаар ч гэсэн тань руу ингээд линкийг явуулаад ч юм уу тэр брэнд тэр компанийг танилцуулъя гэж хэлсэн. Тэгэхээр энэ олон хүмүүсийн энэ олон ингээд одоо тий сэтгэлгээ нь одоо Монгол руу чиглээд байгаа үед л бид нэр боломжийг алдахгүй л Монголоо илүү танилцуулах хэрэгтэй байна л да. Тэгээд тэр одоо Сингапур мэгтэй тэр ихч маань одоо олон улсын залуучуудын нийгэмлэг гэж байдаг International Youth Society and тэрэн дотор ингээд Монгол дахь төлөөлөгчөөр нь ажиллах уу гэж бас надад одоо санал надад тавьж байсан саяхан. Тэгээ би одоо өөрөө ажилламаар байна гэж хэлсэн байгаа. Тийм тэгэхээр нөгөө нэг залуучууд бид нарт ингээд өөртөө хичээх юм бол боломжууд олуулсан хэрэг шат шатаараа тий ар араасаа чам руу орж ирээ л байх гэсэн. Шийдэл өөрөө сайн хайж болох хэрэгтэй. За. Зайслуу өөр тэгээд одоо хөгжлийн талаар одоо одоо Монголын залуучууд та юу хэлмээр байна? Та өөрийгөө хувь хүн талаасаа болон улс орныхаа талаар бид нар юу одоо хийж чадхаар байна? Тэр талаар баг зэрэг ярьж өгвөл. Ерөнхийдөө л одоогийн залуучууд мань бол харцангуй одоо нөө соёлтой өөрийгөө хөгжүүлэх чинь хүсэл эрмэлт хилтэй. Ерөнхийдөө бол хараад байхад бол ихэнх нь бол тэтгэлэгт сурах айгүйх хүсэл эрмэлттэй одоо нэг TOEFL, IELTS бэлддэг мундаг мундаг хилтэй болж юм. Ер нь бол өөрийгөө хөгжүүлэх талаас бол манай Монголын залуучууд бол үнэхээр энэ одоо хийх хөв байхгүй гэж боддог. Өөрийгөө айгүй сайн дайчилж чаддаг. Гэхдээ нэг юу нь болохоор ерөөсө чөлөө цагаа гоё өнгөрөх одоо газар байдгүй юм уу л гэж надад бол харагдаад идэг. Монголдо болохоор яг чөлөө цагаа зөв болгосон өнгөрүүлэх. Сая гэхэд чинь би одоо нөгөө энэ тусгаарлах байран дээр чил ингээл цанхоор харахад ингээл хүүхдийн тоглоомын талбайг ингээл харахад чинь амар өрөвдөлттэй харагдчихсан юм чи надад бол. Казахстан улсад болохоор айгүй том том талбай хүүхдийн аюулгүй яаж тоглоулах уу тэр талаас айгүй ач холбогдол өгдөг бол манай Монголд бол ерөөсө ямар өрөвдөлттэй юм бэ л гэж харагдсан надад яг энэ цонхнаас ингээд л харахад шууд өрөвдөлттэй санагдсан. Тийм болохоор бол хүүхдүүдийн тийм чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх газруудыг ихсгэх хэрэгтэй юм болов уу гэж хардаг. Дээрэс нь одоо нөгөө хилтэй бол хөлтэй гэж ярьдээ штэ. Тийм болохоор ийм олон хэлтэй болсон хүүхдүүд бол өөртөө айгүй сайн тайчилж чаддаг гэж боддог. Яг тэгэхээр онлайн сургалтууд бүх зүйлд хамрагдчихээн орчин үед одоо мэдээллийн 90% амьдарч байгаа. Янз бүрийн мэдээллийг бол онлайнаар ч авсан бол нүрэ очиж одоо нэг сонирхсан ч болно. Тиймэрхүү олон жишээнүүдийг би айгүй хүншдэг. Тэгээ бас дээрэс нь бахархдаг л да Монголынхаа залуучуудаар. Тэгээд ерөнхийдөө бол өөртөө хөгжүүлэхээс бити хойш суугаарай гэж хэлмээрээ залуучуудаа бид нар одоо энэ улсыг хөгжүүлэх хойч үе ирээдүйн тийм болохоор одоогийн нөхцөл байдал одоо Монголынхаа ирээдүйд ингээл зовоол шантраад ахын оронд бүгдээрээ одоо гарц гаргалгаа хайж ямар арга замууд байна тэр бүгдийг одоо олж бүгдээрээ одоо ив нэгдэлтэй нэгдэх хэрэгтэй юм болов уу гэж би боддог. За яг зөв. Чиний санаа бодол те яг бусдад хэлж байгаа таны одоо чиний үг бол маш хүртээмжтэй сайн зөв сонсогдож байна. Тэ. Одоо яг монголчуудын яг тэр одоо тэр бидний одоо өөрсдийн гэсэн одоо хичээл зүтгэл өөрсдийн нэг юм тууштай байдал те зоригтой тууштай тэгээд ухаантай сэргэг ухаантай хүмүүс шүлээл. Тэ. Ген бол маш өндөр потенциал өндөртэй хүмүүс те төвчээртэй. За маш хатуучлалтай ямарваа нэг юм дээр тасан цогцох чадвартай хүмүүс байхгүй. Хатуужил бол маш сайн. Коронавирусын үед чи бол харж байгаа штэ. Олон орн төр олон мянган монголчууд гацсан мэдлэгээр яаж өөрсдийг авч явж, яаж өөрсдийгөө улам л дайчилж, яаж өөрсдөө тэр нэг хэцүү давнаас бас олон боломжуудыг олж харж чадчихээн те. Хэцүү давнаас бас өөрсдийгөө илүү дайшлаад өөрсдийгөө бас боловсруулаад яваад байгаа штэ. Би бол олон тийм залуучуудыг олон харсан би тэр гадаад гацсан залуучууд групп дотор ч байгаа
бидний одоо энэ фейсбુક дээр ч гэсэн онлайн дээр ингээд бит хоёр шиг 100 хамаар ингээд яриад ч юмсээ подкаст хийгээд хин нэгнтэйгээ ингээд хоорондоо ярилцж байгаа олон залуучуудыг харсан. Энэ бол зөв бидний чөлөө цагаа зөв өнгөрүүлэх тэр одоо орчин тойрон бүрэлдэхгүй байна. Одоо нийгмийн одоо манай төвшин нь бол маш хэцүү болсон шүү дээ. Баян хүн бол маш баян болоод байгаа. Баячууд нь бол үнэхээр баяжаад үнэхээр их баяжаад байгаа. Одоо манай одоо хөрөнгө оруулалтын компани Realtor хийдик манай нэг найз ярьж байгаа. Тэр охин ярьж байгаа. Монгол баячууд, Монгол засгийн газарт ажиллаж байгаа гишүүдүүд нэг газар авчаал давраад бүр ингээ те илүү ингээ шунаад илүү дахиад аваад илүү хөрөнгө байр аваад ингээд байгаад тах юм а. Тэгтэл нөгөө ядуучуудын төвшин ядуурлал нь бол бүр уламжлалд орчлох ч юм уу эсвэл уламжлал нэмэгдээд байх юм а гэж байгаа байхгүй. Тэгэхээр яагаад энэ дээр байгаа засгийн газрын хүмүүс маань энийг сайн баримтлж яагаад тэр улс их орныхаа төлөө төвшин яагаад дунд ингээд тааруулж те хүчнийг ингээ балансыг яг тааруулж чадахгүй юм бэ? Энэ бол маш том биднэрт тохиолдож байгаа хамгийн хэцүү асуудал. Ер нь тэгээд Монголд айгүйх стресс бухимдал айгүйх байдаг гэд харагддээ шүү дээ. Ер нь бол тэр бол ажиглагдсан надаа яа тэгэхээр Казахстанаас Монгол руу ингээл ороод ирэхэд чинь илүү ингээ хүмүүсийн хувцлалт нь бараан байдаг ч юм уу. Нүүрнээс нь ингээл айгүйх тиймэрхүү уйтгар гунэг тий? Тиймэрхүү зүйлүүд айгүй хажиглагддаг юм байлаа. Казахстанд очихангууд ч хүмүүс айгүй инегээ лаз жаргалтай тэр парк дээр очихангууд ч хүмүүс ингээл инээлсэн. Яг тэгэхээр тэднэрт болохоор санаа зовох зүйл бол айгүй баг байгаа юм шиг санагддаг. Яг тэгэхээр улс орн нь яг л хүмүүст юу хэрэгтэй вэ тэр бүгдийг мэдрээд тэр бүгдийг нь одоо нөгөө нэг боломжуудыг нээж өгж байгаа болохоор тэр хүмүүс болохоор ямар ч одоо нөгөө нэг стресстэх тиймэрхүү шалтгаан байхгүй байх гэж харагдсан надад. Тэгээ Монгол болохоор ч айгүйх тийм стресстэй байдаг. Дээрэс нь энэ их одоо нөгөө хичээгээд ингээд тэмцэхгүй л бол ингээд үлдчих гээд байдаг учраас жоохон амьтхан тиймэрхүү айгүй хүний мэс чанар гэдэг юм айгүй халдагдчихж байгаа юм болов гэж надаас харагддаг. Илүү хуваа хичээсэн, илүү их одоо нөгөө нэг одоо ч нөгөө нэг IQ гэдээ яриад байдгийн штэ IQ IQ гэдэг. Одоогийн залуус болохоор IQ-г айгүй сайн хөгжүүлж гин тэрэнд нь бол айгүй баяртайгаа гэхдээ бас хажуугаар нь бас IQ-гээ бас их хөгжүүлээд өгөөсэ гэж хүсдэг. Яагаад тэр IQ гэхээр тэрэнд нь болохоор хүний сайхан сэтгэл, мөс чанар, хүнтэй харилцаа гэх мэт бүх зүйлүүд багтдаг штэ. Тэгээд залуус маань илүү инэрэнгүй, сайхан сэтгэлтэй тиймэрхүү байгаасэ гэж бас хүсдэг. Залуучуудаас тэрний хүчин. Одоо гадныхан болоод Facebook-ийг хэрэглэхээ байсан. Ихэнх гадны хүмүүс Instagram болон Twitter, LinkedIn хэрэглэж байна. LinkedIn-тэй Монгол хүн хэрэглэх байна. Twitter-тэй Монгол хүн хэрэглэх байна. Эсвэл Instagram-ыг ямар нэгэн арилжаа маягаар эсвэл одоо YouTube channel-ыг ч бас нэг өөртөө хөрөнгө оруулалт хийх маягаар хэрэглэж байгаа залуучууд хэрэгвэн тий. Жиптэй шиг ингээд вебинар хийдэг залуучууд бас хэрэглэх болж байна. За тэрийг бас бид нэг ингээд судлаад үзвэл бас гарч ирэндээ тоо тий. За тэгвэл одоо бид нэр хувьслыг тэр хувьсгалыг хийе л да. Чиптэйр одоо ингээд би удахгүй Монголд очих гэж найдаж байгаа 10 сараас би бол Монголд очихороо тэр залуучуудын төрийн бас байгуулгыг нээ гэж бодож байгаа. Би иргэн хүн, Монгол хүмүүсийн иргэн хүн, Монголд хувь нэмрээ бас оруулах, хөрөнгө оруулах тий. Эрэгтэй хүн. Өөрсдийнхөө дүү хойчийг дараачийнхаа одоо ирээдүйн хөрөнгө оруулалт, ирээдүйн оюуны потенциал, ирээдүйн Монголын хөгжилд хувь нэмрээ оруулах тэр нэг иргэн, Монголын иргэнийг бэлдэх тэг эрэгтэй хүн шүү дээ. Тэгэхээр тэр болгоныг бид нэр яаж хийж чадах вэ гэхээр Facebook-т ороод 3 цаг 4 цаг алддаг тэр нэг оюуны тэр нэг байнгын юм өөрсдийн хандлагыг тэ тэдгэрийг арай өөр зүйлд яаж яа л да өөр зүйлд зарцуулъя тэ. За тэгвэл би одоо тэнд нэг Монголд очиод жишээлбэл нэг оюуны төв гэж байгуулъя л да. Одоо жишээ ном уншаад кофе цай уугаад найзуудтайгаа англиар ярих эсвэл монголоор ярих эсвэл дуртай хичээлээ тэнд очиж суугаад бичээд хийгээд тий. За тэгээд тэнд одоо бас нэг хамтдаа суугаад одоо YouTube дээр documentaries агуу их байдаг болсон шүү дээ. Их олон орны хүмүүс documentary хийдэг болсон. Тэгээд documentaries хамтдаа үзээд богино бичлэг үзээд ус орны талаар соёлыг судлаад хамтдаа маргааш
одоо чи өмнөх өдрөө үзсэн киногоо маргааш нь тэр үнд хүмүүстэйгээ ингээд тавуулга ингээд баг болоод ярих ч юм уу. Тэр болгоны хэрэгжүүлэл та. Ягаад бид нэр заавал тэр нэг засгийн газраас санхүү ирэхийг хүлээгээд ягаад бид нэр санхүүгээр барьсан сургуулийг өнөөдөр хаагаад маргааш нөгөө хүүхдүүд маань ямар ч хичээлгүй сургуулгүй те болоод ингээд байгаа юм бэ? Бид нэр өөр өөрсдөө өөрсдийнхээ төлөө, бусдынхаа төлөө зүтгэхгүй юм бол Монгол улс хизээ өгчнөө, засгийн газар хизээ энэ өөрсдийнхөө баримтлж байгаа энэ одоо юм хувиа хичээсэн зангаа хизээ өрхнөө гэж хүлээгээд байх биш. Одоо өөрс өөрсдөөлөстэй жинхэнэ хөдлөл засгийн газрын бодлого, засгийн газар төр засаг надад хамаагүй гэж хэлэхгүйгээр зүгээр одоо бол хамаатай шүү. Бид нэр бол одоо л иргэн хүн одоо иргэнийхээ үүргийг хүсдэж Монгол усаа илүү хөгжүүлэхийн төлөө одооноос л яг явна гэж бүр бүр өөрийн гэсэн, бусдын гэсэн, бусдтайгаа нийлж зорилттой сайн тавиад тэгж дайчлах хэрэгтэй байна залуучуудаа. Би зүгээр нэг яриад байдаг хүн биш. Илүү олон зүйлийг бодтоор хийхийг хүсэж байна. Монгол усаа. Тийм тэгэхээр бас тэр хийж бүтээх зүйлд нь бас нэгэн гишүүн нэгэн одоо гар бие оролцох хүн маань айслуу байгаарэ за. За тэгнэ тантай хамтарч ажиллана гэж бодож байна. За тэгээд одоо бүтээрийн подкастыг сонсож байгаа олон залуучууд маань бас өнөөдрийн одоо энэ хүү подкастаас бас олон зүйлийг сайхан ойлгосай. За тэгээд дараа дараа би олон хүмүүсийг урьна. Би Team Work English Speakers гэх группт байгаа чи харсна. А ерөөдөө хараагүй. Өнөөдөр л нөгөө тантай танилцал ингээд шууд ороод ирсэн. Би чамаг мэлен дээр уурсан байгаа. За чи анзаарвал тэрийг ор join хийгээрэй. Аа. За тэр групп дээр 280 гишүүнтэй байгаа. Жилийн өмнөөс ажиллаж ирсэн. За тэрэндээ би ерөөхдөө олон улсын залуучуудын соёл солилцоо, уламж солилцоо нэг групп гэж нэгдэж явж байгаа. Тэгээд өдрө болгон шинэлэг мэдээллүүдийг оруулж буцтай шинэлэг мэдээлэл түгээдэг. А за хоорондоо англи хэл хэрвээ та үнэхээр сайн сурыг, хэрвээ англилээ хөгжүүлээ сурыг, илүү сурыг гэж байгавал мессенжер групп гэдээ хоорондоо харилцдаг групп бас нээсэн. Тэрэн дээрээ би бол англи ярианы хичээл бас дөрмийн хичээлгээ заримдаа ордог. Тэгээд анх шат болон дундаас дээш шат гэдээ хоёр групп байгаа. Тэгээд энэ групп дээр ингээд хуваарлаадаг хүмүүсээ ингээд оруулаад бас ингээд хичээл заагаа тий англиэр яриад англи хэлээ хөгжүүлээд өдрө болгон тавтамжтай явдаг. Тэгэхээр манай залуучууд маань өөрсдийнхөө амьдралыг зохицуулаад дуугаа чимээгүй яваад байгаа хэш. Олоолаа нийлээд одоо бас амьдралынхаа төлөө илүү санаачлалтай ажиллая. Илүү болно. Тий цаг хугацааг хамраад тий олон одоо өөрсдийнхөө хөрш улсуудыг тий одоо тэр өөрсдийнхөө хойно байгаа тэр Казахстан өөрсдийнхөө хажууд баруун талд байгаа олон тэр одоо Төв Азийн улсуудаа сайн судлаа. За тэгэхээр Европ руу барууны улсууд, Төв Өмнөд Азийн улсуудаа бас сайн судлаа. Бүгдээр жоохон одоо дэлхийг харах цаг болсон. Дотроо Монголоо гэж бас ингээд өөрийнхөө ажил мэргэжлийг бодвол сургуулаа бодвол яваа тавьмаш илүү олон зүйлийг ажиглаж илүү олон зүйлийг харъя гэж толгоёо илүү сэргээж явцгаая. Окей. За. За өнөөдрийн подкаст өргөдөж оролцсон манай айслууд маш их баярлалаа. За тэгээд хоёлаа дараа нь дахин уулзах болно. За тэгээд дараач подкастаар дахин уулзцгаая. Тэгээд өнөөдөр цаг заваа гарган бид нартай хамт бас ингэж ярилцж тогтой суулсанд маш их баярлалаа. Танд ч бас их маш их баярлалаа энэ подкастэнд өрж оролцуулсанд. За. За тэгээд дараач удаа уулзцгаая. Баяр тай. Баяр тай.